хамар амгалан галтгая. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 20-ны өдөр Улсын Их Хурлын дүрген мэдүүлсэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг хууль зүйн байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа Улсын Их Хурл 2023 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороо шилжүүлсэн. Хууль зүйн байнгын орооны 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдрийн 14-р тогтоолоор эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын Их Хурлын гишүүн мөнх хоригоор ахлуулж Улсын Их Хурлын гишүүн алтан ууйг мөнх цэцэг цэ мөнх цэцэг пүрэв дорж араднаас эд нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан бөгөөд ажлын хэсэг дэд хэсэг 8 удаа ажлын хэсэг 2 удаа тус тус хуралдлаа. Ажлын хэсгээс уг хуулийн төсөл дараах өөрчлөлтийг оруулахар санал оруулж байна. Үүнд 1. Сэжигтнийг хойшлуулшгүйгээр барьцлах зохицуултын талаарх санал. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн сэжигтнийг шүүхэн зөвшөөрөлгүй барьцлах гэсэн 31-ийн 5 дугаар зүйлийг сэжигтнийг хойшлуулшгүйгээр барьцлах болгон бүхэлд нь өөрчлөлт найруулах засгийн газрын саналыг дэмжиж зарим өөрчлөлтүүдийг оруулж байна. Энэ зүйл 12 хэсэгтэй байх бөгөөд 1-р хэсэгт эрүүгийн хуулийн тусгай ангид 20 хяал оногдуулахар заасан гэмт хэрэгт холбогдуулан сэжигтнийг хойшлуулшгүйгээр барьцж болох 3 үндслийг тусглаа. Одоо бол 6 үндэслэл байгаа. Үүнд 1. Гэмт хэрэг үүлдэж байх үед эсвэл үүлдсэн дорн эсвэл гэмт хэрэг үүлдсэн газраас зогтох үед барьсан. 2. Гэмт хэрэг үүлдсэн гаруй гэмт хэрэг үүлдсэн даруй гэрч хохирогч шууд заасан. 3. Хэргийн газарт болон тухайн хүний хувцас бие орон байр эд зүйл тээврийн эрсэлд уул мөр илэрсэн. Харин 2 дахь хэсэгт эрүүгийн хуулийн тусгай ангид 20 хяал оногдуулахар заагаагүй гэмт хэрэг толбогдуулан сэжигтнийг дээр засан 3 үндэслэлээс гадна хэн болох нь тогтоогдоогүй, Монгол улсад оршин суух газрын хаяг тодорхойгүй, эрхэлсэн ажилгүй улмаас түүнийг мэдэгдэх хуцаар дуудах боломжгүй, эсвэл Монгол улсад байнга оршин суудаггүй гэсэн 3 үндэслэлийн аль нэг нь тогтоогдвол шүүхэн шийдвэргүй баривчилж болохоор өөрчлөлөө. Мөн эрүүгийн хуулийн тусгай ангид заасан хүнд гэмт хэрэг үүлдэгдсэн даруй эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 31-ийн 5 дугаар зүйлийн 1-р хэсэг зааснаас бусад үндэслэл бүхий сэжиг тогтоогдвол сэжигтнийг энэ хуулийн 31-ийн 5 дугаар зүйлийн 2-р хэсэг заасан үндэслэлээр хойшлуулшгүйгээр барьцлах болохоор өөрчлөлт найрууллаа. Ийхүү сэжигтнийг хойшлуулшгүйгээр барьцлах үндэслэлүүдийг наривчлан тодорхойлж практикт барьцлах үндэслэлийг субъектив хандлагаас хамаарч харилцан адилгүй хэрэгжилж байгаа асуудлыг нэг мөр болгох зохицуулах ач холбогдолтой юм а. Мөн сэжигтнийг хойшлуулшгүйгээр барьцлах ажиллагаанд прокурор хяналт авах, мөрдөгчийн тогтоолыг батлах, шүүхэд даруй хөргүүлэх, эсвэл тогтоолыг үндэслэхгүй гэж үзвэл баталгаас татгалзах тухай шийдвэр гаргах, шүүх хуваах асуудлыг хянан шийдвэрлэхтэй холбоотой зохицуултыг наривчлан тусгасан өөрчлөлтүүдийг оруллаа. Ийхүү хойшлуулшгүйгээр явагдсан баривчлах ажиллагааны үндэслэл үр дүнг хянуулахар холбогдох материалыг шүүхэд хөргүүлснээр баривчлах ажиллагаанд тавих шүүхийн хяналтыг сайжруулж, мөрдөн шалгах ажиллагаанд хүний эрхийн зөрчил гарахаас урьдчилан сэргийлэх чухал механизм болно гэж үзэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дур зоргоо саатуулах асуудал эрхэлсэн орооны гаргасан урьдчилсан дүгнэлтэд сэжигтэн яллагдагч мэдүүлэх авах ажиллагаанаас гарах эрхгүй буюу мөрдөгчийн хяналтад орсон цаг мөчөөс эхлэн саатуулагдсан гэж үзнэ гэж хуульчлах нь зүтэй хэлсэн саналыг тусгасан. Олон улсын сайн туршлагаас харахад баривчлсан сэжигтнийг шүүхэд төрөх хугацааг наривчлан зааснаас гадна уг хугацааг хэтрүүлсэн тохиолдолд хууль зүйн хариуцлага хүлээлгдэг. Мөн хугацааг тодорхой заагаагүй боловч даруй шаардлагагүй хугацаа алдахгүйгээр хамгийн ойр байгаа шүүхэд эсвэл захиргааны ажилтанд хүлээлгдэх хууль сэжигтнийг баримтлах яллагдагчийг цагдаа орох саналыг шийдвэрлэх шүүхийн хариулалыг тухайлан хуульчлаагүй бөгөөд практикт гэмт хэрэг гарсан газрын хариулах шүүхээр эсвэл мөрдөн шалгах ажиллагаа явуулж буй байгууллагын буюу хэргийн хариуллаар эсвэл тагнуул авлигатай тэмцэх газрын хариулалыг хэрэгт хяналт тавьж буй прокурорын байгууллага оршин байгаа нутаг дэвсгэрийн хариулалаар баримтлах цагдаа орох асуудлыг шүүх хянан шийдвэрлэж байна. Дээр дурдсан нөхцөл байдлын зарим тохиолдолд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухайн 22 дугаар зүйлийн 1-р хэсэг заасан хэргийг уг хэрэг гарсан газрын хариулах шүүх хянан шийдвэрлэх гэсэн нийтлэг зарчим нийцэхгүйгээс гадна сэжигтнийг баривчлах цагдаа хорох зөвшөөрөл олох шүүхийн хариулалыг шүүхийн практик өөр өөрөөр тайлбарлаж хэрэглэх оролцогч шүүхийн хариулалтад холбогдуулан
шүүхч шүүхээс татгалзан гаргах зэргээр хэрэг хяна шийдвэрлэх ажиллагаанд хүндрэл учруулах нөхцөл байдлыг бий болгож байна. Иймд эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулийн 34-ийн 1-р зүйл заасан үндслээр сэжигтник баривчлах тохиолдолд прокурорын саналыг гэмт хэрэг гарсан газрын хариалах шүүх, сэжигтник шүүхийн шийдвэргүй баривчсан тохиолдолд саналыг тухайн баривчлах ажиллагаа явагдсан газрын хариалах шүүх. Хэрэг баривчлагдсан сэжигтнийг 24 цагийн дотор уг хэрэг гарсан газрын хариалах шүүхэд хүрэх боломжгүй бол баривчлах ажиллагаа явагдсан газрын шүүх хянан шийдвэрлэхээр өөрчлөлөө. Ийхүү сэжигтнийг баривчлах яллагдагчийг цагдаа харах саналыг шийдвэрлэх шүүхийн хариалыг наривчлан тогтоосноор сэжигтний яллагдагчийн шүүхэд хандах эрхийг хамгийн богино хугацаанд шуурхай хангах боломж бүрдэж хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа цаашид хэвээ явагдах нөхцөл хангах юм аа. 3. Сагдан хорох тассан сэргийлэх арга хэмжээний талаар мөрдөгч яллагдагчийг үргэлжлүүлэн цагдаа хорох тухай саналаа хугацаа дуусахаас 7-оос доошгүй хоногийн өмнө прокурор төргүүлэх. Прокурор цагдаа хорох хугацааг сунгах тухай саналаа даруй шүүхэд төргүүлэх. Шүүх прокурорын саналыг хугацаа дуусахаас 4-оос доошгүй хоногийн өмнө хянан хэлцэж, цагдаа хорох хугацааг сунгах эсвэл сунгахыг татгалзах тухай шийдвэр гаргах зохицуултыг тусглаа. Ийхүү цагдаа хорох тассан сэргийлэх арга хэмжээний хугацааг сунгах процессыг наривчлан тодорхойлсноор прокуророос яллагдагчид авсан цагдаа хорох тассан сэргийлэх арга хэмжээний хугацааг сунгах саналаа хугацаа дуусахаас өдөр цагийг нь тулгаж шүүхэд ирүүлснээс болж шүүхийн практикт хилцүүлгийг товлон зарлах, бусад оролцогчийг дуудаа ирүүлэхэд хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэх явдлыг хязгаарлах ач холбогдолтой юм аа. Шүүхийн шатанд яллагдагчийг шүүхэд шилжүүлэх, шүүх хуралдааныг хойшлуулах, төдгөлзүүлэх, хэргийг прокурорд буцаах, хариалах, шүүхэд шилжүүлэх зэрэгээр хэрэг хэргийн шийдвэрлэх ажиллагаатай холбоотой шийдвэр гарах тохиолдолд бүрт шүүгдэгчид урд авсан тассан сэргийлэх арга хэмжээ хэрэгхийг давхар шийдвэрлэх шаардлага үүсдэг бөгөөд эрүүгийн хэргийг шүүхэд хянан шийдвэрлэх явцад прокурор оролцогчийн гаргасан саналыг харгалзан шүүгдэгчид урд нь авсан тассан сэргийлэх арга хэмжээг өөрчлөх, хугацааг нь сунгахад эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны зорилтод нийцүүлэн хэргийг шүүх хуралдаанаар хянан хилцэх хүртэл цагдан хорох тассан сэргийлэх арга хэмжээ шүүх хуралдаанаар хянан хэлэлцэд дуусах хүртэл цагдан хорох тассан сэргийлэх арга хэмжээг авч болох зохицуултыг тусглалаа. Ийхүү яллагдагчийг цагдан хорох хугацааг тоолох хугацааг наривчлан тогтоож өгснөөр шүүхийн шатанд шүүгдэгчийг цагдаа хорох хугацаа нь яллагдагчийг цагдаа хорох нийт хугацаанд орох хэсгэн тодорхойгүй асуудлыг нэг мөр шийднэ. 4. Бусад өөрчлөлтийн талаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулиар сэжигтэн гэм бурууга хүлээхээс өмнө өмгөөлөгч авах эрхийг хүлээн зөвшөөрдөг бөгөөд баривчлах ажиллагаа явуулж буй албан тушаалтнууд баривчлагдсан этгээдэд хэрэг шийдвэрлэх ажиллагааны явцад идэлх бүрийн эрхийг нь буюу Миранда эрх гэж нэрлэгдэг мэдэгдэх хүрээнд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 31-ийн 6-р зүйлийн 1-р хэсгийг мөрдөг сэжигтнийг баривчлах үед түүнийг ямар хэрэг толбогдуулан баривчлж байгаа талаар мэдэгдэж, энэ хуулийн 1-ийн 8-р зүйлийн 3-р хэсэгт заасан хүнийг баривчлах үед түүнд баривчлсан шалтгаан үндслийг мэдэгдэж өмгөөлөгч авах, өөрийгөө өмгөөлөх, шүүхэд гомдол гарах, өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх эрхийг сануулна гэж өөрчиллөө. Түүнчлэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн баривчлах хугацааг тоолох 31-ийн 9-р зүйлийн 1-р хэсэг сэжигтнийг мөрдөн шалах байгууллагад хүргэх, зайлшгүй эмнэлгийн тусалцаа үзүүлэх, эрүүлжүүлэх, өмгөөлөгчтэй ганцаарчлан уулзахад зарцуулсан хугацааг энэ хуулийн 31-ийн 4-р зүйлийн 5-р хэсэгт заасан шүүхийн зөвшөөрлөөр баривчлал саатуулах хугацаа 48 цагаас хэтэрч болохгүй хугацаанд оруулан тооцохгүй байхаар нэмж тусглалаа. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар 15 зарчмын зөрүүтэй саналын танилцуулгыг бэлтгэсэн. Түүнчлэн хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Байнгын орооны эрхэм гишүүдээ эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулга зарчмын зөрүүтэй саналын танилцуулгыг хэлсэн шийдвэрж хүсье. Баярлалаа.